Анхныхаа хагалгааг гэмтлийн хагалгаар эхэлж байлаа. Одоо бид нар чи 24 цагийн гэмтлийн дуудлага бэлэн байдаг. Хөдөөнөөс гэмтэл ирлээ. Таны ээлж юм байна гэдэг анхны гэмтлийн дуудлаганд иржсэн маань маш тод санагдчихэв. Тоорондоо тоглож байгаа хүүхдүүд сэрээгээр гэмтээсэн гээд хол аймгаас иржсэн. Баян уулын аймгаас иржсэн санагдчихэв. Нүд нь одоо бас авч үлдэхүүгүй юу дээрээ тулцсан, удцсан иржсэн. Тэгээд хаалгаан дээр ороод нүдийг ингээд оёод нүдийг үлдээгээр гараад ирлээ. Маргааш хэдүүлээ харааг нь шалгая гэд хэлж яхад ээж аав нь одоо их маш их баярлаад өөрийнх нь гараар оёсон зүг надад бэлгэлжсэн. Одоо тэр үед би хүүхд мөхдөхгүй байлаа л та. Тэгээд хүүхдтэй болохоор хэрэглээрэй гэд өгчээсэн тэр цүнх нь одоо олмаад байж байдаг. Тэгээд маргааш хүүхдийн хараа шалгахад одоо хаалганд орохдоо баг гэрэл мэдрэхүү энэ хүүхдийн нүдийг ахуй дээрээ тулж исэн хүүхд маань бүр ингээд 50% хараатаас сэргэцсэн байсан. Тэгээд тэр их дурсамжтай санагдчихэв да. Сайн байна уу? Намайг Наслмаа гэдэг. Нүдний эмч мэргэжилтэй, хүүхд эрүүл мэндийн үндэсний төвийн нүдний мэс заслын засгийн эрхлэгчийн албааштай. Арван жилийн дунд сургуулийн 8 дугаар ангиас эхлээд химийн гүнзгийрүүлсэн сургалттай анги шилжин суралцаад энэ цагаас эхлээд эмч болъё гэсэн хүсэл эрмэлзэлтэйгээр конкурсонд орж тэнцэн анаах ухааны их сургуульд 6 жил суралцаад нүдний эмч болъё гэсэн сонирхолтой хөтлөгдөөд нүдний эмч болсон байна. Хүүхдээр илүү мэрэгшээ гээд хүүхдийн нүдний эмчийн бас курс суралцсан ч төгсөөд тэгээд ажлын гараагаа их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төвийн нүдний мэс заслын тасгаас эхлээд одоо 18 дахь жилдээ ажиллаж байна. Хоёроос доош насны хүүхдүүдэд гар утас, телевизэр, компьютер хэрэглээг эрс хориглодог. Цар тахалтай холбоотойгоор сүүлийн 2 жил ер нь хараам муудалд бол маш их сэтгэл эмзэглүүлсэн асуудал болоод байна. Манайх ч хүүхдийн зөвлөх поликлиникт 2 амбулаторийн кабинеттай. За хараан хамгаалах кабинетэд бол жилд дунджаар нэг 8000-аас 100000 хүүхдүүд үйлчлүүлж байна. Нүдний эмх судлалын кабинетэд нэг 6000 ба түүнээс дээш хүүхдүүд үйлчлүүлж байна. Эцэгчүүдтэй зөвлөхөд сургуулийн өмнөх насанд нь заавал хүүхдийнхээ харааг шалгуулж хэвшүүлээрээ. Яагаад тэгэхээр 6 нас хүрэхэд хүүхдийн нүд маань насанд хүрэх хүнийхтэй адилхан болоод хөгжин гүйцэтждэг. А тэрнээс хойш одоо онцлоод тий хагарл хугарлын гажиг онцлоод хараан муудалтыг онцлоо гэхэд эргүүлэн 100% сайжруулах магадлал маш хэцүү. Эрт илрүүлж, эрт онцлуулад, эрт дэмжлэх юм бол 100% үр дүнд хүрдэг учраас эцэгчүүдтэй дандаа бага насанд нь сургуулийн өмнөх насанд нь хүүхдийн нүдний эмчит хүүхдээ заавал үзүүлж хэвшүүлээрэй гэж зөвлөх юм аа. За хувийн чан чанарын хувьд гэх юм бол ер нь нэг тийм дуугу талтай. Одоо олонний дунд ороод ингээл бужигнаад байдаг хүн биш үү? Тэгээд ингээл яг л урт хаашлаа хийгээл өөрийгөө хөгжүүлээл одоо өөрийнхөө мэргэжилтэй холбоотой ном сэтгүүл унших дуртай. Одоо чөлөө цагаараа гэх юм бол багадаа ширээ теннис тоглодог дуртай хөхтэйсэн. Одоо зав чөлөө жоохон багтай байна. Тэгээд сүүлийн үед жоохон ууланд гарч цэвэр агаарт ч юм уу байгальтай ойрох байх юм бас их дуртай болсон байгаа. Мөн хүүхдүүдийнхаа хичээл сургуульд анхаарах ч юм уу хүүхдүүдэд хөгжүүлэх хамт өөрөө бас хөгжих юм сонирхолтой ном сэтгүүл унших их дуртай юм байна. Ялангуяа эмч хүн чинь ингээд олон жил явж сурна тий бусад мэргэжлийг бодвол 6 жил сурчаа дахиад мэргэжил эзэмших гэж 2 жил дахиад нарийн мэргэжил эзэмших гэж жил гээл одоо би одоогийн байдлаар бараг 10 гаруй жил одоо сурж байна. Тэгээ одоо болт сурсаар л байна. А энэ хугацаанд хувийн амьдралаас зохицуулаад хүүхдээ гаргаал ингээ явж байна л та. Эмэгтэйчүүд маань хүүхд гарахаараа одоо ажил амьдрал маань хэцүүдчих байх, ар гэр орхигдчих байх гэдээ бас их санаа зовдөг. Аргагүй те. Гэхдээ л одоо хэрэг үнэхээр л нөгөө мэрэгжилтэд үнэнч бол, зорилго нь тодорхой бол ямар ч ажлын хүн нэг ч ажил бай, 10 ч ажил бай хамжуулах боломжтой учраас ээжүүдтэй, охидуудтай, эмэгтэйчүүдтэй хэрвээ өөрийнхөө мэрэгжлийг зүрх сэтгэлээрээ сонгосон л бол энд ямар ч одоо зогсох хүч гэж байдаггүй, саад бэрхшээл гэж байдаггүй байсан ч бид нар нөгөө одоо гоё даваад гарчдаг ийм эмэгтэйчүүдийн дайчин чанар байдаг учраас ажлынхаа үр дүн мэддэг, мэдэрдэг агшин бол тухайн хүүхд эрүүлчихтэй ямар нэгэн байдлаар зовиураасаа ангижрах, ар гэрт нь баяр баясгал авчрах, за энэ өвчнөөс итгэлээ шүү, энэ зовиураас арилгалаа шүү, баярлаа гэсэн сэтгэл байдаг. Хүүхдийн нүдний эмч гэдэг бол бүр их гоё байдаг. Хүүхдүүд маань их гэгээлэг, баяр талархлаа аюу хөөрхөн байдлаар илэрхийлдэг. Хараагүй байж байгаа л маргааш нь хараа орох ч юм уу, юм уу харж байгаа л тод хараад ирэхлээрээ ерөөс алгаа ташаал твцээл нүүрэнд нь шууд л инээд байл тодроод эхэлдэг. Ээж аауд нүүнтэй зэрэгцээл одоо маш их тийм ад жаргалаар гэрэлтэж байгаа царайг харахад одоо ээж бидний ганц бахархал байдаг. Ер нь чухал биш хэрэгтэй гэж байхгүй л дээ. Гэхдээ миний хувьд бол нүд гэдэг бол их сонирхолтой санагдчихсан. Анх анагаах ухааны их сургуулийн 3 дугаар курс нүд судлалын хичээл орж эхлэхээс цагаас эхлээд за нүд гэдэг маань маш их чухал эмзэг нарийн бүтцтэй эрхтэн байд юм байна. Хүнд хараа бэлгэлэх бол маш их чухал, маш их ад жаргал авчирдаг юм байна гэдгийг мэдсэн учраас нүдний мэргэжлийг сонгож байсан. Нүдний эмч бол маш их тийм ур чадвар шаардсан, нарийн одоо гарын эв дүү шаардсан бичил мэс чарсалж гэдгээр нь би одоо бахархаж явдаг. Ажиллах хугацаанд нийт 20 мянга гаруй хүүхдэд нүдний тусламж үйлчилгээ үзүүлж зөвлөгөө өгч ойролцоогоор 1500-аас 2000 хүүхдэд яаралтай болон төлгөөт журмаар мэс засал хийсэн байна. Аавын маань даваа өгтө гунгаа нэмэгдэг одоо жолооч мэрэгчлээ цэвэрч нямбаа хийсэн ажлаа дуустал нь хийдэг. Эцгийн хурал болохоор л аав минь явдаг, эмнэлэгт үзүүлэх болохоор л аав минь дагуулж явдаг. Тийм одоо хүүхдүүдийн төлөө гэсэн сэтгэлтэй одоо мянга мянга аавуудын нэг адил тийм сайхан аав минь байлаа. Уг нь манай аав ч өөрөө жолооч хүн те, өөрөө тийм дээд боловсролтой хүн биш шүү дээ. А тэгтэл одоо та эдгэрээсээ аягүй сайн боловсрол эзэмших ёстой л гэж хэлдэг байсан. Тэгэл ерөөсөө очиод багш нартай уулзаал хүүхдүүд ямар байна, юу байна, нэмэлт ямар хичээл сурах вэ, яах вэ, хүү гэл ингээл аюу тийм боловсролд анхаардаг хүмүүс байсан байхгүй. Тэгээд тийм болохоор одоо бид нар ингээл сайхан мэргэжил эзэмшиж явж гин гэж боддог шин. Ээжээ маань жигдэл хамжуу гэдэг малын баг эмч мэргэжилтэй маш бичиг үсгийн боловсролтой, одоо юм их уншдаг, одоо хүнд хэрэгтэй гэсэн мэдээллийг тэмдэглэж авдаг, юм мартдаггүй, ой тогтоол сайтай, нэг харсан хүний одоо хэдэн жилийн дараа ч уулзсан таньдаг, одоо нэг уншсан юм хизээч мартдаггүй тийм одоо сайхан ээж минь байдаг. 3 эгч 2 ахтай, айлын баг хүүхэд. Хүүхд эрүүл мэндийн үндэсний төвийн нүдний эмчилгээний тасаг буюу хүүхдийн нүд судлалын алба гэж бид нар ярьдаг. Энэ алба маань анх 1987 онд суурь тавьжсан. Энэ хугацаанд Ахмад үе эмч нарын маань дэмжлэгтэйгээр тасралтгүй үйл ажиллагаагаа явуулан байнгын өсөж дэвжиж хөгжсөөр ирлээ. Би энэ албыг анх 2018 оны 1 сард нүдний эмч заслын тасгийн эрхлэгч гэдэг албыг анх аваад хэд хэдэн зорилго тавиад одоо баг хамт олонныхоо хүчээр хөгжин дэвшиж дэлхийн тавцанд одоо мөр зэрэгцэн галахаар одоо санаа нэгтэй ажиллаж байна. Орбис олон улсын байгууллага гээд дэлхийн өнцөг булан бүрээс хамгийн шилдэг нүдний эмч нарын оролцуулан баг бүрдүүлсэн байдаг. Энэ байгууллагын тусламжтайгаар их хүүхд эрүүл мэндийн үндэсний төвийн хамтын ажиллагааны гэрээний дагуу бид нар урт болон дундын хугацааны төсөл хэрэгжүүлэн ажиллаж байгаа. Энэ төслийнхаа хүрээнд маш олон техник технологийн дэвшилтэнд хүрч ажиллаж байна. Ер нь бол хүүхдийн нүдний сул хараа, сохролт хүргэдэг өвчнүүдийн эрт оншилж, эрт илрүүлж, эрт эмчлэх нь л одоо хамгийн чухал байдаг. 2018 оноос эхлээд бид нар одоо сул хараа, сохролт хүргэдэг болор цайхан өвчин, нүдний төрөлхийн даралт ихсэх өвчин, хугарлын гажиг, хялар, дутуунаар артенопатийн торлогийн эмгэг, зовхны эмгэг, төрөлхийн болон олдмол гажгууд зэрэг өвчнүүдийг эрт илрүүлээд эрт оншлыг, гол нь хүүхдүүдийг сул хараа, сохорлоос сэргийлье, хөгжлийн бэрхшээлтэй иргэн бэлтгэхээс урьдчилан сэргийлье гэсэн гол том зорилго тавиад ажиллаж эхэлсэн. Энэ зорилгын хүрээнд болрын мэс заслыг Няраа үед Монгол улсад анх удаа 18 онд хийлээ. Склерт бэхлэх болрын мэс заслыг мөн хүүхдийн нүдний практикт анх удаа нэвтрүүллээ. Эвэрлэг дээр ойдол тавихгүйгээр болрын мэс заслыг 2019 онд мөн анх удаа нэвтрүүллээ. Мөн дутууд төрсэн дутуужинтэй хүүхдүүдийн болрын мэс заслыг бид нар бас эрт үед нь онцлоод Монгол улсад анх удаа хийлээ. Хялрын мэс засал дээрээ маш олон төрлийн мэс заслыг нэвтрүүлж чадлаа. Хүүхдийн нүдний одоо даралт гэсэн өвчин гэдэг маань маш их хэцүү өвчин байдаг. Насан туршдаа нүдний эмчийн хяналтанд байдаг. Энэ өвчнийхөө онцлог эмчилгээнд эмнэлэг зүйн зааварт эрс шинжилэлт хийж Монгол улсад одоо бас анх удаа трабекулотоми, мөн хүүхдийн нүдний практикта имплант, шүүрүүлэх имплант мэс заслыг нутагшуулан ажиллаж байна. Хүүхдийн нүдний салбарт өмнөд тавьсан том зарилгынхаа нэгэн бол торлог шилэнцрийн мэс заслыг эхлүүлэх. За энэ чиглэлээр хөвчлөө хүүхдүүд дандаа хөлийн чандад дэмжлүүлэхээр явдаг тий. Энэ гадагшаа урсгалыг багасгаж эх орондоо одоо энэ мэс заслыг эхлүүлэе гэсэн аюул том амбицтай хамт олон маань ажиллаж байна. А өөрийнхөө хувьд бол одоо энэ эрдмийн цолоо хамгаалах энэ докторийн ажлын маань сэдв хялар байхгүй юу? Хялар гэдэг өвчин маань өөрөө сул хараас сохролт хүрэхээс гадна гадаад үзэмжинд нөлөөлдөг. Өнөөдрийн үед манай дээр 15, 13 настай хоёр хүүхэд мэс засланд орчод байж байна. Тэгээ хагалгаанаас гарч ирчээд бүр инээсэн штэ. Яана эмчээ ийм хөөрхөн байсан юм уу буй гэдэг жаа байхгүй. Тэгэхээр хялар гэдэг өвчин тэгж амар хүүхдийн сэтгүүд сөргөөр нөлөөлдөг байх. Тэгээ өөртөө итгэх итгэл орчиндөө харьцах харьцаа, найз нөхдийн хүрээлэл зэрэгт ингэж маш ихээр нөлөөлдөг учраас эмчилгээ нэр тамруулж хөвшөөрэй гэж зөвлөе. Тэгээ энэ хүүхдүүд маань ерөөсөө л өөрийгөө ингэж л харагдаг гэж бодоо явж ирсэн байгаа байхгүй юу? Өөрөөсөө хичээл зураг авахгуулахдаа дандаа ингэж өөр тийшээ харж авахгуулдаг гэж хэлж байгаа байхгүй юу? Яг ихсэн ингэ камер руу харахаасаа санаа зовоод байдаг. Нэг нүд маань гадагшаа юм дотгошоо явчихдаг учраас ингээл хэрэгээр доошоо харж ч юм уу дээшээ хараад нэг яг зөвхөн тэр нүднийхээ байрлалаас болоод ингэж өөртөө итгэл нь алдагдсан. Дандаа эмэгтэй хүүхдүүд байна л да. Би одоо өнөөдрөөс эхлээд нөгөө селфи гэдэг хэвээр нэг утгаар нь хийнэ гэдэг ингээд энийгээд гарч байгаа. Ямар их сэтгэл зүйд нөлөөлдөг байсныг харуулж байна гэж бодож байна. Эмнэлэгт хэн чи нээж ирдгүүтэй адилхан бүгдээрээ л одоо асуудалтай ярьдаг. А тэр болгонд нь одоо ачаал ихтэй үе таарна. Эмч маань ч гэсэн өөрөө бас хүн учраас тухайн нөхцөл байдал бас стресстэй үе таарна тий. Хагалгаа хийгээл гараад ирэл ядарсан үед нэг хүн ирээл эвгүй хэлэхэд бас одоо эмоцоор харьцах ч юм уу асуудлууд гардаг. Тэгэхээр одоо бидний гол баримталж байгаа зарчимч гэдэг юм уу зүгээр яг эмнэлгийн нөхцөлд ч биш ерэн зөөр хүмүүс нэг одоо харьцаа хандлагаа өөрчлөөл нэг инээхэд л дараагийн уур амьсгал өөр болон явдаг гэдэг үүднээс бид нар аль болохоор л за ажлын 8 цагийг бид нар энд өнгөрөөж байгаа тий. Тэрний тийм учраас гоё бүгдээрээ энерги, эерэг энергитэй ажиллана шүү, эерэг орчинд ажиллана шүү гэдэл ажил эхлэхээс өмнө хоорондоо яриад эсвэл нэг нь ууралж ивэл нөгөөх нь тайвшруулдаг ч юм уу, нэг нь уйлж ивэл нэг нь инээлгдэг ч юм уу, одоо тэгэл дэм дэмэндээ дээсэр чинь гэдэг шиг л одоо тэгж ажилладаг. Манай баг хамт олон гэхээр 5 эмч, нэг зөвлөх эмч, нэг автотехникч, ингээ 9 сувилагч буюу нийт 17 хүний бүрэлдэхүүнтэй эмч нар маань бүгдээрээ одоо магистр зэрэгтэй, доктор зэрэгтэй, тэргүүлэх зэрэгтэй гэсэн одоо мэргэжсэн эмч нар хүүхдийн нүдний тусламж үйлчилгээг улсын хэмжээнд үзүүлж байгаадаа маш их бахархдаг. Тэгээ хамт олондоо бас баярлалаа гэж хэлэх хэрэгтэй гэж бодож байна. Нөхөр 3 хүүхдийн амд амьдардаг, 2 охины хүүтэй, нөхрийн маань Ганбаатар гэдэг. Эмч хүний ажил одоо цаг наргүй, ачаал ихтэй, ар гэртээ анхаарал тавих нь бага байдаг. Тэгээ энэ бүгд дээр одоо тусаж дэмжиж байдаг. Ар гэр, үр хүүхэд, одоо ээж, ах дүү нартай маш их баярлж явдаг. Би одоо л ингээл орчсон хүмүүс болгонд аюугаа зөвлөгөө өгнө шүү дээ тий. За танаа хүүхэд ч угаасаа ингээ хараа муутай байна. Саяхан мууцаар байна. Эсвэл аюу төрөлхийн хараа муутай байна. Тэгэхээр өдрийн гар утасны хэрэглээч юу, цахим хэрэглээч идэв ингээл асуугаал. За одоо бойл өнөөдрөөс эхлээ шууд наадахын зогсоо. Эсвэл өгөн насанд нь тохирсон тэдэн минутын хэрэглээ ийм дасгал хиймий гэл аюу зөвлөгөө өгдөг. Тэгэл гэртээ ирэнгүүт манай хүүхдүүд телевизэр үзээ сууж байгаа хгүй. Тэгэнгүүт л яана би ч одоо өөр аюугай зөвлөгөө өгөөд ич хүүхдүүдээ юу болгож гинэ гээл. Тэгэл одоо сүүлийн үед нөгөө одоо муу ээж болоод байна. Яа тэгэхээр хүүхдүүдийнх нь эрүүл мэндийг хамгаалах гад Wi-Fi-ыг унтраагаад, телевизрүүдийг унтраагаад бүх гар утсыг хураагаа авцсан. Тэгээ одоо энэ бол нэг хэлбэрийн хүчирхийлэл штэ гэд манай хүүхдүүд одоо хэлээд байна штэ. Тэгэхээр одоо нэг талаас эрүүл мэндийн хаахараад байгаа юм уу? Эсвэл яг эмчийнхээ үргийг гүйцэтгээд байгаа юм уу? Бас тэгээд эцэгчүүдийг одоо ойлгож байна. Хүүхдүүдэд анхаарахгүй харааг нь муутгаж ирлээ гэж загнах одоо эрс багассан шүү дээ. Тэгээд харилцан ярилцаж зөвлөдөг л болчиход. За нийгэм бухимдуулж байгаа зүйл нэгдүгээр улс орны эдийн засгийн байдал гэх юм уу да. Одоо жишээлбэл бидний хувьд болохоор мэдээж нөгөө хангалуун сайхан амьдрахад эдийн засгийн хувьд хараат бус байх хэрэгтэй тий. Гэтэл одоо эмч нар маань цалин багтай, тэгэл нөгөө цалингаа яаж зохицуулах уу гээл зөвхөн ажилдаа анхаарах гэтэл болохгүй байгаа шүү дээ тий. Сайхан болоосоо одоо ядаж нөгөө аюулгүй орчинд амьдрахыг л хүсэж байна. Аюулгүй гэхээр одоо ядаж агаарын бохирдол бага багасаа хэрэглэж байгаа хоол хүнс маань аюулгүй байгаасаа хүүхдүүд маань сайхан аюулгүй орчинд өсөж дорносоо гэл гэж бодож шít. Нэр нь зүгээр нөгөө нэг ном бичих, мод тарчуулах зүгээр штэ гэл хүмүүс хайдаг штэ хүн болсон юм. Тэрүүнтэй адилхан ер нь хүүхдүүдийн хараам муудал хялгартай холбоотой номыг хэвлүүлээ гаргая гэдэг эхний одоо юмнуудаа хийгээд эхэлсэн байгаа. За ном гэхээс илүү гарын авлага зөвлөмж гэж хэлэхэд бараг зүгээр ах тий. Иймэрхүү юм гаргахаар төлөвлөсөн байгаа. Тухайн хүний одоо албан тушаал ч юм уу ажил мэргэжил амьдралынх нь нөгөө зэрэг тэгшээс хамаарахгүйгээр хүний хүн гэдгээр нь хайрлаад хүн гэдэг утгаар нь харддаг болвол тэгэл хүн байхын нэг утга учир юм бол гэж боддог шин.